Монгол туурай морь дээр тэтгэн тэнгисийг бид нар эзэлсэн билээ. Монгол хүн морин дээрээ босоо байдаг. Тэгээ Монгол хүн, Монгол морь, Монгол босоо бичиг минь төр улс минь тэ үеийн үед мандан бадардаг гэж би боддог. Монгол улсынхаа төлөө бид нар зүрх зохион минь зохилдог. Тэгэхээр өнөөдөр 408 зогсдоос ирсэн энэ тэ ах дүү нартайгаа малчин, адуучин, хиймэрлэг залуучуудтайгаа өнөөдөр энэ их хааныхаа талбай дээр байна. А учир нь юу вэ гэхээр зарим хүмүүс бол тийм үү, одоо зарим нэгэн заримдаг би хэлье. No наадам гэж тэд нар жагсаж байсан. А маргааш өнөөдөр тэд нар тэгж жагссан бол маргааш тэд нар No Монгол гэх магадгүй улсууд. А тэгвэл дэлхийд ганцхан Монгол 93 наадам байдаг. Дэлхийд ганцхан Монгол морьдын бид нар уралдаан байдаг. Тэгэхээр одоо би бол бас энэ тэ Монгол өв соёлоо бид нар бахархдаг. Монгол өв соёл дандаа дээшээ байгаасай гэж бодож байна. Тийм болохоор 400 ирсэн, 8 зогсоос ирсэн энэ тэнгэрлэг залуучуудтайгаа дуу хоолойгоо нэгтгэж хамтдаа байна.